Байгаль орчинд ороотож, ан амьтан ургамлын нөөц хамсдаж байгаа олон шалтгааны нэг нь дэд бүтэц, түүний төлөвлөлт, технологитой шууд холбоотой гэж шувуу судлаачид өнөөдөр хэллээ. Үүний нэг жишээ нь хосрогдсон загвар бүхий цахилгаан дамжуулах шугамын шонд шувууд их хэмжээгээр хорогдож байгааг судалгаа харуулжээ. Зөвхөн нэг жишээ дуртахад бидний мэдэж байгаагаар жилд дунджаар 1000 орчим шувуу цахилгаан дамжуулах байгууламжид хорогдсон байна. Үүнд нэг ховор шувууд ч их хэмжээгээр өртчээ. Тухайлбал 200 орчим нь үндэсний бахархал шонхор шувууд эзэлсэн байна. За өндөр хүчлийн шугамуудад шувуунд хэрхэн нөлөөлдөг шувуу олноор үхтгийг бол их олон баримтууд харуулсан байдаг. Энэ ажил 1970 оны сүүлээр хийгдсэн байдаг. За гэхдээ энэ хугацаанд хийгдсэн өндөр хүчлийн шугамууд бол харьцангуй шувуудад тэмцэрийн нөлөө багатай байсан. За сүүлийн үед 15 кВ-ийн өндөр хүчлийн шугам баригдсанаар шувууд их олноор үх болсон. За энэ нь бол тухайн шугамын бүтцтэй холбоотой нэгдүгээрт, хоёрдугаарт нь шугамын шувуудаас шувуудыг үхэх аюулаас багасгах тийм орлогууд нь харьцангуйгаар тийм сайн биш. Өөрөөр хэл төлөвлөлт их муутай орсон гэдэг юм уу? Эсвэл тэр хийсэн ажлууд маань тийм ач холбогдолтой биш мэт харагдаж байна. Ногоон хөшлийн бодлогыг хэрэгжүүлж байгаа энэ цаг үед дэд бүтцийн хөшлийн бодлого төлөвлөлт технологиг байгальд ээлтэй болох санаачлалыг өрнүүлэн хэрэгжүүлж эхэлж байгаагийн нэг жишээ нь өнөөдрийн энэ хүү хилцэж байгаа сэдв байлаа. За мэдээж цахилгаан дамжуулах шугамыг хязгаарлахгүй нь ойлгомжтой, харин шувуудад хамгийн ихээр сөрөг нөлөө үзүүлж байгаа цахилгаан дамжуулах шугамын байгууламжийн дизайныг өөрчлөх зорилгоор цахилгааны байгууламжид тавигдах шаардлага стандартыг өнөөдөр өөрчлөх асуудал зүй ёсоор тавигдаж байна. Ерөнхийдөө Оросын албаны улсад бол сүүлийн үед энэ цахилгаан тоногдох хөрөмжийн шинчиллийн асуудлаар бол нэлээд ийм одоо нааштай алхмуудыг хийцсэн байгаа. За сүүлийн үед бол яаж юмхээр одоо СИБ кабель уу юу одоо өөрө тусгаарлагчтай кабель гэдэг юмнуудыг хэрэглээд энэ нь ерөнхийдөө Монголд ороод ирсэн. За гэр хорооллын одоо цахилгаан дамжуулах шугамудад бол энэ кабель хэрэглэгдэж байгаа. Ерөнхийдөө одоо юу гэдгийг хөрөнгө оруулалтын зардал өндөртэй ч гэсэн ашиглалтын зардал уу юу одоо байгаль орчинд үзүүлэх нөлөөний хувьд бол энэ бол ашигтай гэдэг нь бол олон улсын яваар батлагдсан байдаг. Энэ асуудал зөвхөн манай орон тохиолдож байгаа биш, дэлхийд олон улс оронд ижил нөхцөл байдалтай байгаа боловч ихэнх улс орнууд энэ асуудлыг зөвөөр шийдвэрлэх арга хэмжээг эрчимтэй эрэлхийлж хэрэгжүүлж байгаа юм байна. Зөвхөн шувуу судлаачдын хээрийн судалгаагаар 4-5 дугаар сард цахилгаан дамжуулах шугамын байгууламжийг шуудын үүрнээс цэвэрлэх зорилгоор шилний сар үндэсний бахархал болсон идэлх шонхор шувууны өндөг ангаахаа бүхий үрийг олон тоогоор унгаж хөнөөдөг болохыг тогтоожээ. Үүнийг ч мөн зөвөөр шийдвэрлэх аргыг тодорхойлох шаардлагатай юм а. Тэгэхээр одоо бол нэгэнт баригдсан шугамуудыг одоо зөвхөн одоо тэр цахилгааны шугамыг нь бол шугамын утсыг нь бүрэх тиймээс бол энэ замаар бол шувуудад аливаах цахилгаан зөвхөлөхгүй байх боломжийг нь бол хайж байна. Цаашдаа бол өнөөдрийн хилцүүлгээр цаашдаа яах вэ гэхээр бол дахин төлөвлөх тохиолдол тийм ээ шугамуд дахин цаашд барих тохиолдол бол энэ бүтцийг бол бүр өөрчлөлтсөн тийм бүтцээр барих юм аа гэдэг санааг бол өнөөдөр хамтраад бол нэг санаанд хүрч байна. За түншлэн нислэгийн зурвас шувууд ихээр үрлэж эрсдэх явдал нөлөөлж байна. За энэ агаарын хөлгийн аюулгүй байдалтай холбоотой. За нөгөө талаас шувуудын тоо толгоонд ч бас нөлөөж байна гэж үзэж байна. За олон улсын туршлага бол ерөөсөө л тэр нисэх онгоцны буудлын орчимд одоо шувуу үрлүүлэхгүй байх ийм арга хэмжээ авдаг. Хэрвээ шувуу байвал тэрнийг одоо үргээх тийм ээ бүр одоо албан ёсны тийм жижигхан алба гэдэг юм уу тийм алба байдаг тийм ээ үргээх замаас нь зайлуулж байдаг. Одоо сүүлийн үед дуут токооч одоо гараад ирсэн байлаа. Тийм дуут токоогоор шувуу айлгаж одоо үргээж дайжуулж нислэгийн одоо аюулгүй байдлыг хангадаг ийм тал байна. Манад бол одоохондоо байхгүй зүгээр яг хуу нэг хүн байдаг гэсэн шувуу үргээдэг гэж тэр хүн одоо тэгээд өдөржин талбайгаар явж шувуу үргээх өөр хэрэг. Өнөөдрийн зөвлөлт худалдаар цахилгаан дамжуулах шугамын байгууламжийн загварыг шинжлэх боломжийн талаар нэгдсэн ойлголтод хүрч шийдвэрлэх гарцыг оновчтойгоор тал талдаасаа тодорхойлж байна. За уулзалтаас гарсан зөвлөмжийг хэрэгжүүлэхэд байгаль орчин ногоон хөшлийн яам анхаарлаа хандуулж арга хэмжээ авах болно гэдгийг хэлж байна.